Оо, залуу. Хүүхдүүдээ хитасаа явъя. Залуу. Би гоё висэ. Зэнэр цэн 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 цэн. Маш амар жаргал. 48 дугаар сургууль. Дэрхэс дэсгэрэх ёсгүй. Хой. Нисэн. Мөнгө өг. Надад мөнгө Чад мөнгө байхгүй мөө ой. байхгүй штэ ахаа. Худ худ ой. Чад мөнгө байгаа. Чин чиний карманаас мөнгө гарахас юм уу? Би чамаа зүгээр өнгөрөхгүй шүү мүү жараахан минь ээ. Мөнгө гарч ирсэн шүү. Энэ юу 10 төгрөг. За. Оо Би чамаа зүгээр өнгөрөхгүй гэж хэлээ идтэй. намайг өршөөлтөө. Би 30 сая багшихтай чам шиг юм өгөхөд харж ирсэнгүй мөн бацаа минь. Би хүүхдийн эрхийг хамгаалах шүү залгацаа шүү. Багшаа битгээ. Би бэрдээ тин тин. За энд юу болоод байна бацаануудаа? Энэ дээрсхий салаад байна минийхөө. Оо тийм үү. Оо yes yes. Багшаа битгээ шоронд орох юм уу? Юу гэж хэлэх вэ? Үгүй ээ, танаа эцэг ихтэй чи ярина. Би яг арьсан уулалцаа. Эцэг ихтэй чи яриа чамайг буруу хүмүүжүүлсэн гэдгийг чинь сургаад өгнө. Багшаа миний дүнгээ сасахгүй үсттэй арай. Чи сурцахтаа яриад ч хэрэггүй байхгүй шүү. Йой, багшаа миний өвдөг өвдөд байна. Би чиний өвдөг рүү зогсъё бүү бацаадаа. Тэр багшаа ингээд амар муухай доромжлоод байгаас би энийг хизээж тэгж байгаагүй. Яанда миний хүүхдүүд минь Би танад сургамж гаргаж ирье. дээрэхэд дэлгэрэх ёсгүй манайхаа. Баяртай. Үзсэнд баярлалаа. Хийсэн 48 дугаар сургууль. Би багш Г амар жаргал. Хамт олон. Орчуулагч Т Тэнөө Т Ануужин. Баяртай. Баяртай.